За ингээд хоёр дахь өдрийн номын айлдвар эхэлж байна. За өчигдөр номын айлдврын эхэнд пали хэлээр уншлага уншсан бол өнөөдөр санскрит хэлээр уншлага уншиж байна. За энэ уншлага уншиж байгаа хүүхдүүд бол бурхны шашны бурхнышны сургуул байгаа. За энэ энгийн хүүхдүүд сурдаг. За энэ сургуулийн хүүхдүүд энэ уншлагыг уншиж байна. За бурхан багш бол бод сэтгэлийн талаарх сургаал номлыг мөн тухайн чанарын үзэл онолыг тайлбарлах үед санскрит хэлээр эдгээр сургаал номлоо альцсан. За тэгээд энэ бурхан багшийн одоо санскрит хэл дээр альцсан энэ эдгээр сургаал номлыг олон оронд дэлгэрсэн байгаа. За тэдгэрийн нэг нь бол Монгол улс юм. За Монгол оронд бол одоо энэ бод сэтгэл болон одоо хоосон чанарын үзэл онолыг бүр цаашлаад одоо нууц тарнийн одоо гүн гүнзгий одоо бясалгал өвн гүн гүнзгий өвдсийг одоо анхааран авлага болгодог бурхны шашны одоо хамгийн сонгодог гэдэг хэлбэр нь одоо Монгол орон дэлгэрсэн юм аа. Viparya Santi Kranto Nisya Nirmana Tre
prashamana mantraha sarve dukha prashamana mantraha satya mithya dvade pragya paramitaya mukto mantraha tadyatha gate gate pare gate pare sankate bodhi Tavyam bodhisattvena ate khalu bhagavan tasmat samadherutaya aryavalokiteswara За ингээд бэлгүүн зүрхэн судрыг санскрит хэлээр уншаад дүүрэх гэж байна. За бэлгүүн зүрхэн судр бол энэ их хөлгний уламжлал буюу одоо санскрит уламжлалыг дагаж байгаа улс орнуудад бол хүчтэй дэлгэрсэн. Маш олон одоо улс орнууд энэ бэлгүүний зүрхэн судрыг голлож уншдаг. Учир нь юу вэ гэхээр Бурхан Багшийн айлтсан одоо сургаал номлолыг бол дотор нь аргын тал болон бэлгийн тал гэж хоёр хуваадаг. Аргын тал нь бол бодис сэтгэлийг гаргаж байгаа. Бэлгийн тал нь гэдэг нь хоосон чанарыг гаргаж байгаа юм аа. За ингээд эдгээр одоо их хөлгөний одоо номлол дотроос тэр бэлгүүний хэсэг нь бол одоо Бурхан Багшийн эдгээр одоо айлдар сургаалыг бол эрхэм зарлаг гэж та нэрлдэг. За тэгээд энэ эрхэм зарлигийг бол дотор нь 12 хэсэгт хувааж байгаа. Ихийн дунд, ихийн баг, дундын их, дундын дунд, дундын баг, багын их, багын дунд, багын баг гэсэн одоо ингэж одоо хурангын хурангуй гэх мэтчлээ одоо ингэж 12 хэсгээр хуваадаг. За тэгээд эдгээр бүгдийн хамгийн одоо хурангуй нь бол бэлгүүний зүрхэн судар юм аа. За ингээд санскрит хэлээр одоо бэлгүүний зүрхэн судрыг сурагч хүүхдүүд уншиж дүүрлээ. За одоо төвд хэлээр бэлгүүний зүрхэн судрыг уншиж байна. За өнөөдөр талаагш бодис сэтгэлийг голлож тайлбарлнаа. Бодис сэтгэлийг голлож тайлбарлна. За бодис сэтгэлийн санаар хүртэн. Талаагшийн хоолойны одоо хоолой нь бол их чанга байна.
талагшин оо сайхан байгаа гэж шинж шинж юм аа. Хэсэг оо ханиад зоглож лагшин жоохон чилэр гсэн. Одоо бол их сайхан байна. гэ номын айлтур айлтгыг хүсч мандал өргөж байна. Хоёр цорж гандан шарваа цорж жанзы цорж гэж хоёр цорж байдаг. Хоёр цорж нэг госог рэмбүчи. Энэ бол өнөөдрийн одоо номын айлтурыг одоо голдож одоо номын айлтурт гол өглөгийн эзэн болж энэ хөө одоо номын айлтурыг айлтгаж байна. Kigir.
Номын их дуугаар амьдтийн зовлон арилгах болдох ба санаанд багтчихгүй урт галвын хугацаанд амьдтийн төсөйг хийн залрах болдох ба гэсэн одоо ийм уншлыг уншиж байна. За энэ уншлага нь бол нэг талаасаа одоо номын айлдвар айлдахыг хүссэн утгатай, нөгөө талдаа одоо үн утаа залрахыг одоо айлтгаж байгаа юм, хоёр утгатай уншлага юм аа. Ja, dann. Nee, ich habe das ja. So, und der Bitbuch der Arundachschen Dorjdan. Дорждоонд одоо цуглараад байна. Маш олон улс орноос олон хүмүүс олон сүсгтнүүд хуралцсан ирсэн. За ингээд бүгдээрээ нэгэнд нэгэнд ор цугларж олоолаа нэгдэж ирэвэл тавьж залбирах ном буян үлдэх ийм сайхан боломж бүрдээд байгаа. За тийм учраас энэ олон нийтэд хандаж хэлэх гол зүйл минь юу вэ гэхээр зовлон өчүүхэн ч хүсэхгүй жаргалыг агуу ихээр хүсэж байгаа
энэ талаас амтан бүхэн бүгдээр адилхан юм аа. Өчүүхэн жоохон үт хорхоо хүртэл одоо зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэг. Энэ талаас бол амтан бүхэн бүгдээр адилхан хүмүүс бидний хувьд их юм бол түүнээс ч илүү одоо илүү их одоо жаргалыг хүсдэг, зовлон хүсдэггүйгээрээ бол үнэхээр одоо бүгд адилхан юм аа. За хүмүүс бидний хувьд бол саруул оюун ухаан байгаа. За саруул оюун ухаан байгаа учраас зовлон арилгах арга замыг бид нэр ойлгож мэдэх боломжтой. За энийг ойлгохдоо бол одоо тухайн үед одоо бидний нүдэнд харагд одоо бидэнд яг шууд мэдрэгдэж байгаа тэр зовлон битгий хэл тэр зовлонгийн уг үнцгийг хүртэл одоо бид нэр ямар нэгэн арга ухаанаар одоо арилгах боломжтой юм аа. Тийм учраас зовлон одоо арилгах жаргалыг олж авах энийг одоо бид нэр хүсэж байгаа. Энэ одоо зовлон хүсдэггүй жаргалыг хүсдэг боловч хүмүүсийн олон хүмүүс бол маш жижигхэн одоо давчуу бодолд автаж жижигхэн одоо тийм жижиг хүрээнд одоо бодож сэтгэж ингэснээр одоо зовлонгоос бүрэн гүйцэл салж чадахгүй жаргалыг ч өөрөө хүсдэг тэр жаргалаач гэсэн одоо олж авч чадахгүй байна. Дэлхий дээр амьдарч байгаа хүн бүхэн бүгдээрээ зовлон хүсдэггүй жаргалыг хүсдгээр адилхан гэвч асуудал бол тулгарсаар байна. Энэ олон асуудлууд хүмүүс бид өөрсдөө бий болгож байгаа нь маш тодорхой байна. Зовлон хүсдэггүй жаргалыг хүсдэг нь мэдээжийн хэрэг. Тэр нь маш тодорхой байгаа боловч өргөн хүрээнд бодож сэтгэж чадахгүй чадаагүй улмаас тухайн үед тэр давчуу бодолдоо автаж жижиг хүрээнд одоо бодож сэтгэсний улмаас маш олон одоо асуудлууд хараараасаа одоо бий болж байна. За тийм учраас бид нэр одоо энэ жижигхэн одоо тийм бид нэр аливаа нэгэн зүйлийг одоо жижиг талаас нь харах биш, аливаах өргөн хүрээнд одоо харж бодож олон талаас нь одоо энэ бодож сэтгэх хэрэгтэй. Дэлхий дээр одоо олон амьтад амьдарч байна. Эдгээр олон амьтад дотроос хүний хийсэн асуудал бэрхшээлүүд бол хамгийн одоо хүчтэй байдаг. Хүмүүс бидэнд бол саруул оюун ухаан байна. Энэ саруул оюун ухааныг бид нэр жижигхэн зүйлд зарцуулах юм бол одоо асуудлыг бол бид нэр бүрэн гүйцэд арилгаж чадахгүй. Зовлон бид нэр бүрэн арилгаж чадахгүй. За өнгөрсөн олон зуун жилийн хугацаанд одоо нэгдүгээр дайн, дэлхийн нэгдүгээр дайн, дэлхийн хоёрдугаар дайн гэж одоо явагдаж өнгөрсөн одоо дэлхийн гуравдугаар дайнд одоо бэлдэж байгаа мэт ийм одоо нөхцөл байдлын дунд л одоо бид нэр амьдарч байна шүү дээ. За зэр зэвсгийг одоо улам хөгжүүлж байна. Зэр зэвсгийг одоо нэмэгдүүлэх тал дээр илүү их хүч мөнгө төргөө зарцуулж байна. Хүмүүс бид нэр бүгдээрээ төрөлхөөс зовлон хүсдэггүй, төрөлхөөс жаргалыг хүсдэг. Ийм төрөлхийн одоо ийм мөн чанартай хэрнээ бид нэр зовлон бий болгохын төлөө өөртөө хичээж өндөр онцгойлон анхаарал хандуулж байна. Энэ бүгдэд юунаас бий болж байна вэ гэхээр бидний одоо энэ хандлагаас бий болдгоо. Бид ба тэд гэж одоо өөртөө ялгуур нэг нэгэндээ ялгуур ханддаг. Бусдыг одоо дайсан гэж үзэж тэднийг дарж тэднийг одоо дарахын тулд одоо дайн хийж байна. Тийм учраас бид өнгөрсөн цаг хугацааг өнгөрсөн түүхийг харах хэрэгтэй. Өнгөрсөн одоо цаг үе өнгөрсөн түүхийг харж байгаад бид нар цаашдаа яах ёстой вэ гэдгийг бид нар сайн бодох хэрэгтэй. Яг үнэндээ бол хүн төрөлхтөн бид нар бүгдээрээ зовлон хүсдэггүй жаргалыг хүсдгээр бүгд адилхан юм аа. Энийг сайн бодох хэрэгтэй. Тийм учраас энэ ямар нэгэн асуудлыг одоо асуудал үүсгэхгүй нэг нэгнийг зовоохгүй байх нь маш чухал юм аа. За өнгөрсөн одоо цаг үеийг ингээд харахад бол үнэхээр зарим үед үнэхээр шамтармаар санагддаг аа. Хичнээн их дайн тулаан явагдаж дайн тулааныг одоо
дайн хийхийн тулд зэр зэвсгийг яаж хөгжүүлөв? Хичнээн хүн энэ дайнд дайны хөлд нэрвэгдэж амиа алдаж, хичнээн олон хүн зовж ямар их зовлон амсав? За тийм учраас энэ бүгдийг бид нар сайн ойлгож ухаарч мэдж авах хэрэгтэй. Ингэх юм бол бид нар ирээдүйд ийм хэмжээний дайн тул хүмүүс нэг нэг нэгэ зоохгүй байх аргыг одоо бид нар хайж эхэлнэ. Энэ бүгдийн гол уг үндэс нь бол бид нар хүн бүхэн угтай зовлон хүсдэггүй жаргалыг хүсдэг гэдэг дээр анхаарал хандуулах хэрэгтэй юм аа. Бид бүгдээрээ адилхан юм. За. Зарим хүн гэтэл одоо бүгдээрээ ийм адилхан байтал зарим хүмүүс бол одоо зөвхөн өөрийн талыг жаргалтай байлгах бусдыг дарж бусдыг одоо тэднийг бол одоо ингэж хөсөр хайж зөвхөн одоо өөрийн талыгаа одоо илүүд үздэг энэ буруу бодлоос олон асуудлууд тулгардаг юм аа. Яа бүгднийг бодож чадаагүй улмаас нийтлэг талаас нь бодож чадаагүй улмаас энэ олон одоо асуудлууд тулгарч байна. Хэрвээ бид нэр одоо нийтлэг талаас нь хүн төрлөختөн бүгдээрээ адилхан гэдэг нэг нийтлэг бөгөөд нэгдмэл талаас нь ингэж харж чадах юм бол бидэнд ямар ч асуудал үүсэхгүй. Дэлхий дээр амьдарч байгаа одоо хүн бүхэн бүгдээрээ зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэг энэ нь маш тодорхой байгаа учраас бид нэр одоо энэ үүнийг бий болгохын төлөө хүн бүхэн дор бүрнээ хичээх юм бол бидний хүсдэг тэр жаргал амар амгалан бий болно. За энэ тийм учраас ялгуурлаж юусоо болохгүй. Бид ба бусад гэж өдөрт битгий ялгуур хандаарай. За ингэж ялгуур хандаад байх юм бол одоо бид нэр талцаж хуваагдана. Бид ба тэд гэж одоо талцаж эхэлнэ. За талцсны улмаас энэ хооронд нь одоо асуудал тулгарч эхэлдэг. За энэ нь бол одоо маш давчуу бодол юм. Бид гэж бид ба тэд гэж хуваагдаж байгаа нь бол их одоо жижиг хүрээнд одоо бодож сэтгэж байгаа явдал юм шүү. Тэм учраас бид нэр бүгдээрээ одоо адилхан учраас хоорондоо одоо нэгдэж ойлгож бие биенээ ойлгож мэдрэх хэрэгтэй. За яг одоогор бол бид нэр яаж нөхлөөр зөвхөн одоо өөрийн гэсэн цөөхөн хитгэн хүний төлөө миний гэсэн цөөхөн хитгэн хүний төлөө тэднийг одоо хамгаас илүү тооцож бусдыг одоо дорд үзэж байгаа. Тэгээ энэ бол одоо маш буруу ойлголт юм аа. Энэ бол их том зөрчилдөөний одоо эхлэл нь болдог. Тийм учраас бид ба тэд гэж хуваагдахгүйгээр хоорондоо нэгдэж нэг нэг нэгэ ойлгож мэдэрч нэг нэгэндээ халуун дулаан сэтгэлээр хандах хэрэгтэй. Ингэж чадах юм бол бидний одоо байнга ярддаг дэлхийн инх тайван бий болох юм аа. За бүтээгч эзэн тэнгэрийг хүлэн зөвшөөрдөг шашны үзэл онол талаас ч гэсэн энэ бүтээгч эзэн тэнгэрийг хүлэн зөвшөөрдгөө одоо үзэл онол талаас аль ч талаас дэлхий дээр амьдарч байгаа хүн төрөлхтөн бүгдээрээ зовлон хүсдэггүй жаргалыг хүсдэгээрээ адилхан гэдгийг бүгд одоо нэгэн дуугаар номлож байна. За ингээд үзэхлээр бол одоо шашин шүтлэгтэй ч бай шүтлэггүй ч хүн бүгдийн хувьд одоо инх тайван дэлхийн инх тайван гэдэг бол одоо хүн бүхэнд маш чухал юм аа. Энэ дэлхийн инх тайвныг дэлхийн энэ амар амгалан инх дэлхийг хүн бүхэн хүсэж байна. За тэгвэл тэрхүү одоо бидний хүсэж байгаа тэр инх тайван дэлхийн инх тайван гэдэг бол бүгд явж эцсдээ бидний дотоо сэтгэлд тулах юм байгаа юм аа. Бидний сэтгэлд хямар би сэтгэлд дотоод сэтгэл хямрах юм бол одоо гадна талд энэ инх тайван амар амгалан бий болох ямар ч боломж байхгүй. Дотоод сэтгэл нь яаж хямрдаг вэ гэхээр өөрийн тал руугаа шунаж бусдад руу уурлан хилэгнэх гих мэтчлэн эдгээр сөрөг сэтгэл хөдлөлд хэдий хэмжээнд автан тэр хэмжээгээр бидний дотоод сэтгэл хямрна. Энэ сэтгэл хямрахын хэрээр одоо бидний амгалан тайван байдал алдагддаг юм аа. Яг үнэндээ бол бид нэр бүгдээрээ амар амгалантай амьдрах боломж бид хэн бүхэнд байгаа. Энэ боломжоо бид нэр бүрэн гүйцэд ашиглаж чадахгүй байна. За тийм учраас бид нэр хамгийн түрүүнд өөрсдөө дотоо сэтгэлдээ анхаарал хандуулах хэрэгтэй. Бид ба тэд гэж битгий ялгуурлаж битгий талцаж хуваагдаарай. За ингэж талцаж хуваагдаад их юм бол бидэнд асуудал ерөөсөө дуусахгүй тасралтгүй л үргэлжлэсээр байх болно.
Бид нэр бүгдээрээ цовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэг учраас бид бүгдийн нийтлэг хариуцлага бидэнд байгаа шүү. Энэ бол бид бүгдээрээ нэг нэгэнд одоо халуун дулаанаар халуун дулаан хандах хэрэгтэй. Бид нэр бусдаа хамаарахгүйгээр амьдрах ямар ч боломж байхгүй. Бид хүмүүстэй хамт л амьдрна. За ингээд нөгөө талаасаа бид бүхэн инэрл хайр байхгүй бол инэрл хайраар тэтгэгдэхгүй бол ямар ч хүн амьд үлдэж чадахгүй. Жишээлбэл одоо дөнгөж төрсөн хүүхдийг их нь инэрж хайрлахгүй бол тэр нэраа хүүхэд амьд үлдэж чадахгүй шүү дээ. За ингээд багаасаа ингэж одоо ихийн инэрл хайраар тэтгэгдэж ингэж өсөж тойрноч том болдог. А гэвч нэг асуудал нь юу вэ гэхээр бид нэр одоо нийгмийн харилцаанд ороод сургуульд яваад эхлэх үедээ бид ба тед гэдэг ийм хуваагдах, талцсан хуваагдах ийм зүйл рүү явж ордог. За ингийн хэрээр одоо бидний энэ инэрэнгүй сайхан сэтгэлийн мэдрэмж, инэрэнгүй сайхан сэтгэлээ одоо баг багаар алдаж эхэлдэг юм аа. Тийм учраас бид нар бүгдээрээ нэг нэгэндээ анхаарал хандуулах хэрэгтэй, нэг нэгэндээ халуун дулаа сэтгэлээр хандах хэрэгтэй. Бидний амьдралд инэрэнгүй сайхан сэтгэл байхгүй бол бид нар амьдрах ямар ч боломжгүй гэдгийг бодох хэрэгтэй. Инэрэнгүй сайхан сэтгэл гэдэг бол ерөөсөө бусад руу хандсан сайхан сэтгэл юм. Тийм учраас бид нар энэ одоо чухал зүйлийг алдахгүй байх нь чухал юм аа. Бидний амьдрал инэрэл хайраар эхэлдэг. Инэрэл хайрыг мэдэрч бидний амьдрал эхэлдэг. Амьдралын туршид бол бид нар инэрэнгүй сайхан сэтгэлтэй байж чадах юм бол бид нар амар тайван амглан тайван амьдрах боломжтой болон хожмоо амьсгал хураах тэр эцсийн мөчөд тэр хүний дэргэд өөрийг нь хайрладаг хүмүүсийн дэргэд байх юм бол тэр хүн амар тайван одоо амьсгал хураах болно. Тийм учраас бидний амьдрал эхэлсэн тэр цаг мөчөөс амьсгал хураах эцсийн мөч хүртэлх энэ хугацаанд бол бүгд одоо бидэнд одоо инэрэнгүй сайхан сэтгэл хэрэгтэй байдаг. Бид нэр бодит байдлыг аваад үзэх юм бол бид бүгдээрээ чаргалтай байхыг хүсэж байгаа. Бидний чаргал яг хаанаас үүсэж гэнэ үү? Цовлон хаанаас бий болж гэнэ үү? Энэ бүгдийг бид нэр одоо сайн одоо ойлгож мэдрэх, ухаарж ойлгох бүрэн боломжтой юм. Хэрвээ ихэн дөнгөж төрсөн хүүхдийг ихэн энэ инэрл хайраар тэтгэж ингэж одоо инэрл хайраар тэтгэж тэр хүүхдийг одоо өсгөж том болгох юм бол өсөж ихийн инэрл хайраар тэтгэгдэж өсөж том болсон хүүхдүүд илүү одоо амар тайван, амглан тайван байдаг. За ингээд нөхцөл байдал бол бодит үнэндээ ийм байсаар хатал бид нэр нөгөө талдаа одоо зэр зевсэг бэлдэж нөгөө дайн тулаанд бэлдэж одоо энэ маш олон хүмүүсийг зовоож олон хүмүүсийн одоо амь насыг эвгүйтгэх гэх мэтчлэн ийм аимшигтай одоо үйл хэргийг хийж байгаа нь бол маш харамсалтай юм аа. За тийм учраас бид бүгдээрээ бидний хүсдэггүй зовлонгийн үндэс болсон тэр дотоод муу сэтгэлийг арилгах хэрэгтэй. Бүгдээрээ энэ дотоод сэтгэлээ хямраахгүй байх ёстой. За бидний сэтгэл ямар үед амгалан тайван байх вэ гэхээр инэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлсэн үед амгалан тайван байх болно. Тийм учраас эртний эндхийн хэлэнд каруна гэж нэрлсэн энэ асрал инэрлийн сайхан сэтгэлийг өөртөө тадуулаарай. За инэрэнгүй сэтгэл гэдэг бол ямар нэгэн шашинд одоо хамаардаг аль нэгэн шашны одоо шашинд харьяалагддаг зүйл ерөөсөө биш, шашин шүтлэггүй хүнд ч гэсэн одоо энэ инэрэнгүй сайхан сэтгэл хэрэгтэй. За Улс хоорондоо дайн тулаан хийж байгаа нь бол одоо бид ба тед гэж одоо хуваагдаж талцсны одоо үр дагавар юм аа. Энэ бид ба тед гэж хуваагддаг талцдаг энэ одоо хандлага бол аль хэзээний үе өнгөрөөсөн хуучин цаг үеийн одоо ийм сэтгэхү юм. Тийм үү? Тийм учраас бид нэгдмэл байх хэрэгтэй. Хүн нэгдмэл хүн төрөлхтөн гэдэг ойлголтыг бид одоо өөртөө сайн төрүүлэх хэрэгтэй. Энийг сайн татуулах хэрэгтэй. Нэг нэгэндээ одоо халуун дулаан сэтгэлээр хандах нь бол бидний үүрэг хариуцлага юм а гэдгийг бодох хэрэгтэй. Энэ одоо яриа бол ямар нэгэн одоо шашин шүтлэгийн ямар нэгэн сүсэг бишрэлийн талаар ярьж байгаа зүйл ерөөсөө биш, урд хойд насны талаар ярьж байгаа зүйл ерөөсөө биш.
бидний одоо бодит амьдрал дээр юу чухал байна вэ гэдгийг одоо ярьж байгаа зүйл юм аа. За ингээд бүгдээрээ сайхан сэтгэлийг өөртөө төрүүлэхийн тулд хайлт чадхаараа хичээгээрэй. За ингээд өнөөдөр бүгдээрээ бодит сэтгэлийг төрүүлэх бодит сэтгэлийг бодож баслах одоо ийм одоо зүйлийг тайлбарлана. За дэлхий дээр маш олон одоо шашин байгаа. Энэ олон одоо шашин бүгдөө өөр өөртний хүзэл онолыг номлодог. Гэвч шашин болгон бүгдээрээ бусдыг энерж хайрлах, бусдад туслах, бусдыг аль чадлаараа асран тэтгэх ийм одоо сургаалыг бол бүгд адилхан номлодог. За үзэл онолтлаас бол зарим шашин нь бүтээгч эзэн тэнгэрийг хүлэн зөвшөөрдөг, зарим нь зөвшөөрдөггүй, урд хойд насыг хүлэн зөвшөөрдөг, зөвшөөрдөггүй гэх мэтчлэн үзэл онолын хувьд бол одоо ялгаатай боловч инэрэнгүй сайхан сэтгэлийг инэрч инэрэнгүй сайхан сэтгэлийг номлодгоор бол бүгд адилхан юм аа. За ингээд тэгэхээр бол одоо энгийн хүмүүст ч гэсэн шашин шүтлэггүй хүмүүст ч гэсэн одоо энэрэнгүй сайхан сэтгэл хэрэгтэй. Тэр битгээл адгуу самтнд ч гэсэн одоо энэрэнгүй сайхан сэтгэлээр бид нар хандах хэрэгтэй. За энэ нь бол одоо ямар нэгэн энэрэнгүй сайхан сэтгэл гэдэг бол одоо ямар нэгэн шашны асуудал ерөөсөө биш юм аа. Аа мөн одоо шашин шүтлэггүй урд гоод насыг хүлэн зөвшөөрдөг ч байд зөвшөөрдөггүй ч бай хүн бүхэнд энэрэнгүй сайхан сэтгэл хэрэгтэй. Төрөнд хэлсэнчлэн одоо бид нар нэг нэгнээ хайрладаг байх юм бол бидний нөгөө хүсдэг амар хамгалан аз жаргал бий болно. Тийм учраас бид бүгдээрээ одоо хүн бүхэнд хүртээмжтэй, хүн бүхэнд хэрэгтэй энэ одоо сайхан сэтгэлийг бид өөртөө татуулах хэрэгтэй байна. Бид нар ерөөл тавих уншлага унших үед, ерөөл тавих үед их олон зүр ханзуулын хамаг амт ингэж уншдаг шүүд. Тийм учраас бид бүгдээрээ их усан 6 зүйлээ хамаг амтны гэхэнд нь бодно. За түүн дотроос манай энэ гариг дэлгээ дээр амьдарж байгаа амьд амт тийг бодно. Түүн дотроос бид нар хамгийн ойрын одоо энэ дэлхий дээр амьдарж байгаа 8 тэрбум хүмүүсийг бид нар бодох хэрэгтэй. За нэг нэгэндээ сайхан сэтгэлээр хандах хэрэгтэй. Нэг нэгэндээ үс хонзон нэг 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 одоо хорлох нэг хин нэгэнд хар муу санах гэх мэтчлэн ийм муу сэтгэлийг битгий төрүүлээрэ бие бинийг хайрлаарэ. Бид нэр яг одоогор бол олон одоо газар ян зүрийн одоо газар нутгт төрсөн. Миний хувьд их юм бол би төвдийн амдуун мужид төрсөн. Амдуун мужид төрсөн одоо амдуун нутгийн хүн боловч яг үүндээ энд энд хорон цуглараад ирсэн энэ дэлхийн одоо олон орноос ирсэн хүмүүс бид бүгдээр хоорондоо яг л адилхан. Ингээд үзэхлээр бид нар бүгдээр л одоо зовлон хүсдэггүй жаргалыг хүсдэг гэдэг талаас ингээд аваад үзэх юм бол бид бүгдээр ахан дүүс нар юм шүү. Тийм учраас бүгдээр сайхан сэтгэлийг өөртөө төрүүлээр манай одоо дээдийн номын гол огш юм нь бол энэрэнгүй сайхан сэтгэл юм аа. Та сүм чадан яваадэ. За уур хилэн хүсэл шунал гэх мэт сөрөг сэтгэл хөдлөлүүд энэ сурч муу сэтгэлүүд хэрхэн яаж одоо төрдөг вэ гэдгийг бодох хэрэгтэй. За энийг бол одоо шашныуд өөр өөрсдийн үзэл онолоор тайлбарлаж байгаа. За өчигдөр одоо тайлбарлсан одоо чойндод ба номон дотор бас гарсан. Бид бүгдээрээ одоо адилхан маш одоо бүр олон талаас адилхан юм аа. Энэ юу вэ гэхээр өчигдрийн одоо чойндод номон дотор гарсан. Хүм амтан бүхэн бүгдээрээ бурханлаг чанартай юм аа. Амтан бүгдэд энэ муу сэтгэлийг, нисгонст муу сэтгэлийг арилгах боломжтой. Амтан бүхэн бүгдэд нь энэ муу сэтгэлийг арилгаж гэгэрэлд хүрэх бүрэн одоо тийм
бурханлаг чанар бүгдд нь байдаг юм а татаа гатаа гарба буюу одоо ийм бурхан болох сэтгэлийн угийн гэгэн гэрэл гэсэн ийм чанар байдаг юм а тийм учраас бид бүгдийн одоо энэ муу сэтгэл арилах боломжтой гэдгийг өчигдөр тайлбарлсан хэрвээ бид нэр муу сэтгэлээ тайл арилгаж нисуурс муу сэтгэлийг арилгаж чадах юм бол бид бүгдийн одоо хүслэг амар амгалан бий болно за бид нэр шашин талаасаач шашин шүтлэггүй талаасаач аль ч талаасаа энэ бүхэн чухал байна бидний хувьд одоо шашин шүтлэгтэй хүмүүсийн хувьд бол бүр илүү одоо үүрэг хариуцлага хүлээж бид нэр энэ дэлхийд одоо инх тайван амар амгалан бий болох юм төлөө бүр онцгойл нь илүү одоо үүрэг хариуцлага хүлээх хэрэгтэй за өчигдрийн одоо чоён одоо номонд гарсан зүйлийг одоо гүнзгийрүүлэн бодож үзэх хэрэгтэй за бид юунаас болж уурлаж хилэгнэж бухимдаж байна вэ энийг бид бодож үзэх хэрэгтэй а ердийн игэл ердийн үед бол бид нэр яагаад уурлдгоо гэхэлэр бид ба тэт гэж хуваагдж байгаа өөрийн тал руугаа илүү шундаг бусд руу уурлдаг бухимддаг дайсан гэж бодож түүнийг үзэн яддаг за ингээд эдгээр энэ одоо уур хилэн гэх мэт энэ муу сэтгэлүүд яг юунаас бий болж байна вэ гэдгийг лавшруулан одоо бодож судалж үзэх хэрэгтэй. За уур хилэн одоо хаанаас үүсвэг гэдэг ингээд ирч хагаад үзэхлээр бол энэ бүхэн бүгдээр ямар нэг юм бодит үннээс гарч ирээгүй байдг нь маш тодорхой юм аа. Чидэл одоо миний дайсан гэж бодож байгаа нэг хүн байна. Тэр дайсан гэж бодож байгаа хүнийг за ингээд бид нар үнэхээр одоо тэр 100% түүнийг дайсан гэж боддог. Гэтэл яг үүндээ миний дайсан гэж надад дайсан гэж харагдаж байгаа тэр хүн маань төрсэн цагаас л дайсан байгаагүй шүү дээ. Энэ хүн анханасаа дайсан байгаагүй. Гэтэл бид нар бол ерөөсөө үргэлж одоо тийм угаасаа дайсан байсан мэт одоо ч дайсан цаашид ч дайснараа байх мэт ингэж боддог. Энэ нь бол буруу бодол юм. За ингээд энэ бодлуудыг өшөө цааш нь одоо гүнзгийрүүлээд судлаад яагаад ингэж уурлах болов яг энэ хүн маань бүр одоо уг чанартай ямар чанартай байна уу гэд ингээд аваад үзэх юм бол бүгдээрээ хоосон чанартай болдог. За бүтээгч эзэн тэнгэрийг хүлээн зөвшөөрдөг шашны ховд гэх юм бол одоо сүсэг бишрэлтэй холбож тайлбарладаг. Аливаа хүн бүхэн бүгдээрээ бүтээгч эзэн тэнгэрийн бүтээл юм аа. Бүтээгч эзэн тэнгэрийн бүтээл учраас бид нэг нэг нэгийг хайрлах ёстой гэж ингэж тайлбарлаж байгаа. А харин бурхны шашны одоо үжил онлын үүднээс тайлбарлах юм бол бидний уур хилэнг хүргэж байгаа хүсэл шунлыг татж байгаа тэдгээр юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүү хоосон чанартай юм аа гэсэн ийм үжил онлоор тайлбарладаг. За хэдий хэмжээнд бусдыг инэрч хайрлсан инэрэнгүй сайхан сэтгэлтэй байж чадна тэр хэмжээгээр одоо бидний энэ одоо сэтгэл санаа тайван амгалан болно. Энэ инэрэнгүй сайхан сэтгэлийг бид нэр олон талаар хөгжүүлэх хэрэгтэй. Түүний нэг одоо зүйл нь бол энэ хоосон чанарыг одоо сайн ойлгож авах хэрэгтэй юм. За хоосон чанарыг одоо ойлгож авах тулд бид нэр олон янзын одоо харах ухаанд учир шалтгаанд одоо суралцах ёстой. За бидний одоо энэ уур хилэн хүсэл шунал гэдэг бол одоо бүгд одоо бидний буруу бодлоос, буруу хандлагаас, буруу дүгнэлтээс бий болж байгаа. Энэ буруу бодолд автаж бид нэр хичнээн их асуудлуудыг энэ дэлхий төр үүсгэсэн бай. Хүн төрлөختөн хичнээн их одоо энэ буруу бодлоос болж энэ хүн төрлөختөн хичнээн их зовлон амссан бай гэдгийг бид нар сайн бодох хэрэгтэй байна. За бид нар ингээд олон талын мэдлэгтэй болох юм бол бид энэ инэрэнгүй сайхан сэтгэлийг одоо төрүүлж бие биенээ хайрлах бүрэн боломжтой болно. За ингэж явах юм бол бид нар хүн бүхэн бүгдээрээ амар амгалантай байх боломжтой болно. Бидний одоо инэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлдэг энэ хүчтэй энэ инэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлэхэд маш чухал нөлөө үзүүлдэг зүйл нь бол одоо хоосон чанар юм аа. За тийм учраас бид нэр одоо ухаан орсон тэр цаг мөчөөс эхлээд
бодод сэтгэх боломжтой болсон тэр цаг мөчөөс эхлээд л бид нэн инэрэнгүй сайхан сэтгэлийг одоо өөртөө дадуулж энэ сайхан сэтгэлээ алдахгүй байх нь чухал юм аа. Энийг бол одоо нэн эртнээс эндгэхт каруна гэж одоо нэрлэж нэн эртнээс эрхэмлэн дээдэж дээдлж ирсэн юм. Robzi Shivari. Tad tırdı dedi şeyiyor. Tad yedi şey mogoşa. Ta da kada garam samalo. Sosu. Lugu kimi şeyler tuz. Leyni sana. Fene tuz. Ta inget ha бид тэр хөтө хээр одоо аглаг газарт одоо ганцаараа явж явах үед ямар ч хөнгүү одоо юм газар явж ятл тэртэй холд нэг хүн одоо явж гэн гэж одоо явж байгааг харах юм бол тэр дэрүүдээ нөгөө хүнээ дуудаж дууддаг шүү дээ. За энэ нь юу хэлж ийнө гэхээр бид нэр адилхан хүн байна хүн явж байна гэж бодоод түүнийг одоо дуудаж байгаа. Энэ бодол бол цаанаасаа л одоо төрн За энэ бол одоо адгуу самтнд ч гэсэн одоо байдаг шүү дээ. Адилхан одоо амтнд харах юм бол нэг нэгэнтэй одоо ингэж ойртож дотносж байгаа одоо ийм зүйл ажиглагддаг. За ингээд хүмүүс бидний хувьд бол бүр ч одоо илүүтэй нэг нэгэндээ одоо адилхан хүн гэдэг талаас хандах боломж бидэнд байдаг юм. Тийм учраас бид нэр одоо хүмүүс хоорондоо адилхан нэг нэгэндээ одоо ингэж халуун дулаан сэтгэлээр хандах, дотн сэтгэлээр хандах боломж бидэнд бүрэн гүйцэд байгаа. За тэгээд түрүүн хэлсэнчлэн бид бүгдээрээ хоорондоо адилхан гэдгийг одоо сайн бодоорой. Энийг битгий мартаарай. Тэва. Тати санжев шидэн дэнэ сунгиори. Гадаатад тоос зоно том рүгтэн дүсэнэ чаадан гэрлосаад кондэнс юнгиори. За бидний бурхны шашинтны хүмүүсийн хувьд бол одоо бурхны шашны сургаал номлыг сайн ойлгож мэд хэрэгтэй. Ялангуяа үзэл онлыг маш сайн ойлгож авах хэрэгтэй. Үзэл онл талаас нь ингээд аваад үзэх юм бол бидний одоо энэ эрхэмлэг одоо дэдэлдэг хүсдэг тэр амар амгалан гэдэг маань бол одоо бидний гарт одоо амархан орж ирнэ. За ингээд энэ бүгдийг одоо тайлбарлаж байгаа гол учир нь юу вэ гэхээр өнөөдөр бүхэн нэгвэр бод сэтгэлийн одоо өвцгийг та бүхэнд хүртээх гэж байгаа учраас энэ бүгдийг одоо тайлбарлаж байгаа юм шүү. За өнөөдөр энд хуран цугласан хүмүүс бүгдээр одоо бурхны шашинтай хүмүүс ихэнх нь бурхны шашинтай хүмүүс одоо цугларсан байгаа. За бурхан гэдгийг бол одоо төвд хэлэнд санжай гэж нэрлэдэг сан гэдэг нь гэм алдаа бүгдийг одоо арилгасан гэсэн үг ээ. За ингээд нөгөө талда жай гэдэг нь бол дэлгэрүүлэх гэсэн утгатай юм. Энэ юуг дэлгэрүүлэх вэ гэхээр эрдэн бүгдийг дэлгэрүүлэх гэсэн утгатай. За ингээд төвд хэлэнд одоо бурхан гэдгийг бурхан гэж нэрлэж байгаа санжай гэдэг энэ үг бол маш гүн гүнзгий утгатай юм аа. За бидний одоо гим алдаа буюу одоо муу сэтгэлүүдийг одоо багсгаж баг багаар арилгаж явсаар байгаа эцэстээ бүрэн гүйцэд одоо арилгаж дүүрэн дуусгана. А нөгөө талдаа эрдэм бүгдийг бол дүүргэнэ. Эрдмийг нэг нэгээр нэмж явсаар байгаа. Ингээд бүхий л одоо эрдмийг өөртөө багтааж өөртөө ингэж одоо дэлгэрүүлж чадсанаар бол бид бурхны хутгийг одоо бутагт хүрэх юм аа. За бидний одоо гим алдаа гэдэг маань бол явж үж бидний дотоод сэтгэлд толж байгаа. Та биднэрт одоо ямар асуудал юунаас болж одоо энэ олон гим алдаа гардаг вэ гэхээр би гих одоо энэ буруу бодол амин хуваа хичээсэн энэ буруу бодолд одоо автаж бид баримтлах энэ буруу үзэл онолд одоо буруу бодолд автсны улмаас л энэ олон сөрөг сэтгэл хөдлөлүүд гим алдаанууд бий болдог юм аа. Тийм учраас бид нэр энэ амин бид баримтлахгүй буюу одоо энэ амин хуваа хичээх энэ буруу бодлоос олж бид нэр энэ тавчуу бодолд автаж эхэлдэг. Бид нар тавчтаж эхэлдэг. Яагаад гэхээр би давтаж ууралдаг. Надад таалагдахгүй болоод би ууралдаг. Юу шунал
хүсэл шунал яагаад төрдгөө гэхээр надад хэрэгтэй гэж бодоод ингээ хүсэл шунал төрдөг атаа хорслол гэх мэтчлэг эдгээр сөрөг сэтгэл хөдлөлүүдийн гол одоо үндсэн их нь их үндэс нь бол би юм. Тийм учраас бид нэ энэ бүгдийг бид нар үнэн зөвөөр нь ойлгож авах хэрэгтэй. Үнэн үн зөвөөр нь ойлгож авахын тулд бидний одоо тайлбарладаг энэ үйлчлэл онлуудыг бид нар сайн одоо ойлгож авах хэрэгтэй. Бидэнд нэг талаас саруул оюун ухаан байгаа. Саруул оюун ухаан бэлэг оюун байгаа учраас бид нар энэ буруу бодлыг арилгах бүрэн боломжтой юм. Тийм учраас санжаа гэдэг нь бол одоо гим алдаа бүгдийг арилгасан нөгөө талдаа эрдэм бүгдийг дэлгэрүүлсэн одоо ийм утгатай. Хэрвээ энэ энэ хоёр одоо гим алдаа бүгдийг арилгах эрдэм бүгдийг одоо дүүр гэж эрдэм бүгдийг бий болгохын тулд бидний одоо энэ буруу бодлыг одоо арилгах хэрэгтэй юм аа. Буруу бодол гэдэг маань бол явж явж одоо амин хуваа хичээхээр тулдаг. Тийм учраас бид нэр энэ амин хуваа хичээхийг зогсоож үүний ууранд одоо бусдыг инэрч арилгах, бусдад сайхан сэтгэлээр хандах ийм зүйлийг одоо бид нэр өөртөө татуулах хэрэгтэй. За хэрвээ ингэж чадах юм бол одоо бидний энэ сайхан сэтгэлд хөдлөгдөж бидний одоо олон гим алдаанууд арилна, олон эрдэмүүд надад бий болно гэсэн үг юм аа. Тийм учраас бид нэр одоо бурхан буюу одоо энэ санжаа гэдэг энэ одоо эрдэмд хүрэхийн тулд одоо бид нэр хамгийн дөрөнд өөрсдийн дотоод муу сэтгэлийг одоо арилгах хэрэгтэй. Нисонст муу сэтгэлийг арилгах хэрэгтэй. Нисонст бүгдийн одоо уг үндэс болсон мэдхгүй буюу тэр мунхгийн харанхуйг арилгах хэрэгтэй. За мунхгийн харанхуй одоо мунхгийн нисонст муу сэтгэлүүдийн хүчтэй дадлуудыг бид нэр арилгах хэрэгтэй. За энэ бүгд одоо арилжээж бид нэр одоо гэгэрэлд хүрнэ. Бид нар бүгдээрээ бурханд аврал одуулдаг шүү дээ. Бурханд одоо сүжиглэж залбирдаг. Гэтэл бидний одоо сүжиглж байгаа, залбирж байгаа, аврал одуулж байгаа тэр бурхан бол яг ийм зарчмаар явсаар байгаад эцэстээ бурханы хутгад хүрсэн юм аа. Энийг нь сайн бодох хэрэгтэй. За ингээд юм уу зүгдлийн мөн чанарыг одоо сайн мэдэж, үнэн зөвөр нь тань чи мэдсэн бэлэг оюуныг өөртөө төрүүлэх хэрэгтэй. За тийм учраас надаас эхлээд бид бүгдээрээ та бүхэн бүгдээрээ би гэдэг бодлыг багсгараа, амин хуваа хичээхийг багсгараа. Бусдыг инэрч хайрлах, бусдад халуун долоо сэтгэлээр хандах энэ одоо эрдэмийг өөртөө улам их төрүүлээрэ. Эцэстээ бид нэр одоо их болсон 6 зүйлийг хамаг амтны одоо инэрч хайрлсан энэ агуу уужим инэрэнгүй сайхан сэтгэлийг одоо өөртөө төрүүлэх боломжтой юм шүү. За одоо ингээд бүгдээрээ бүхэн нэг үзүр бодис сэтгэлийн одоо өвцгийг хүртэх хэсэг одоо өвцгийг хүртэе. За хүн тэргүүтээ их усан 6 зүйлийг хамаг амтан бүгдээрээ өчүүхэн хөт хорхоо шавьж хүртэл ялгаагүй бүгдээрээ зовлон хүсдэггүй жаргалыг хүсдэг. За тийм учраас энд гэдгээр одоо амтан бүхэнд тэр битгэл өчүүхэн хөт хорхоод хүртэл аль чадхаараа одоо би тэднийг зовоохгүй бай, тэднийг хорлохгүй бай гэж бодорой. Тэдэнд аль чадгаараа туслая гэж одоо бодорой. За бид нэр бүгдээрээ Бурхан багшийн одоо айлдар сургаалыг дагаж, Бурхан багшийн одоо айлдар сургаалыг анхааран авлага болгож дагаж мөрдөж яваа ийм хүмүүс шүү дээ. Тийм учраас бид нэр одоо Бурхан багшийн одоо эрхэмлэн дээдлж айлдсан одоо энэ бодис сэтгэлийг бид нэр бодох хэрэгтэй. Бурхан багшийн одоо айлдсан, чухалчилж айлдсан энэ одоо айлдар сургаал бол хам их усан 6 зүйл хамаг амтны тусын тул би Бурхны утгыг олъё. Тэднийг Бурхны утгыг олж тэднийг амар амгалантай болгоё гэсэн энэ бодлыг бид нэр сайн бодох хэрэгтэй. За их усан 6 зүйл хамаг амтныг одоо бүхэлд нь бодно.
түүн дотроос бид нэр одоо хүн гэд хүн төрлөкт нэг одоо бодоорой. За бүгдээрээ одоо зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэг бүгдэд нь аль чадгаараа би туслая гэж бодоорой. Хэнийг ч би хорлохгүй бай гэж бодоорой. Энэ сайхан сэтгэлийг өөртөө төрүүлээрэй. Хүн тэргүүтээ амьд амтан бүгдэд би аль чадгаараа туслая. Тэднийг аль чадгаараа энерж хайрлая гэж ингэж бодоорой. За энэ одоо хамаг амьдтыг энерж хайрлсан энэ энерэнгүй сайхан сэтгэл нь бол таны цээжинд одоо гэрэл цагаан гэрэл боллоо гэж бодоорой. Ийм одоо за энэ хамаг амьдтыг энерж хайрлсан одоо ийм энерэнгүй сайхан сэтгэл нь таны цээжинд ийм одоо ийм одоо гэрлийн чанартай ийм дэвсгэр болж байна. За үүн дээр нь яг энэ энэ гэрэл дээр одоо хамаг одоо юмс бүгдийн мөн чанар хоосон чанарыг оноож мэдсэн тэр бэлэг оюун нь одоо тэр энэ гэрлийн дэвсгэр дээр тогтож байна гэж ингэж бодоорой. За юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгүй хоосон чанартай бидний одоо дайсан гэж боддог тэр муу хүн ч гэсэн одоо муу хүн гэж бодож байгаа тэр хүн маань ч гэсэн ялгаагүй одоо хоосон чанартай юм аа гэж ингэж бодоорой. За одоо маш олон одоо нөхцөл шалтгааны улмаас одоо бидний тэр дайсан гэж бодоод байгаа хүн бий болсон өөрийн одоо мөн чанараараа өөрийн эрхээр одоо оршин тогтнож байгаа зүйл ерөөсөө биш юм аа. Ингээд яг үүнтэй адилхан одоо аливаа юмс бүхэн бүгдээрээ хоосон чанартай. Энийг бид нэр их анхаарч бодох хэрэгтэй. Хэрвээ өөрийн мөн чанараараа бүтсэн байвал түүнийг засаж залруулах ямар ч боломж байхгүй. Харин одоо шүтэлцэж өөр олон нөхцөл шалтгааны улмаас ингэж одоо бусадтай хамааралтайгаар оршиж байгаа бол үүнийг одоо засаж залруулах бүрэн боломжтой юм аа. Бид бүгдээрээ одоо өөрийн мөн чанараараа бүтээгүү бүгд хоосон чанартай бид нэр олон одоо нөхцөл шалтгааны улмаас бид нэр оршин тогтнож байгаа юм аа. Тэм учраас юмс бүхэн бүгдээрээ мөн чанараараа бүтээгүү хоосон чанартай. За бидний эцэстээ одоо бурхан ч гэсэн бидний одоо шүтдэг залбирдаг бурхан ч гэсэн өөрийн мөн чанараараа бүтээгүү хоосон чанартай юм аа. Бидний дайсан гэж бодож байгаа хүн ч гэсэн өөрийн мөн чанараараа бүтээгүү хоосон чанартай юм. Тэм учраас одоо өөрийн мөн чанараараа бүтсэн нэг ч одоо юмс байхгүй гэдгийг сайн бодоорой. Аливаа юмс бүхэн бүгдээрээ шүтэж бусдтай шүтэлцэж бусдтай хамааралтайгаар оршиж байгаа. Пүр цаашлаад гүнзгэрүүлээд бодох юм бол энэ юмс бүхэн бүгдээрээ зөвхөн нэр томьёолын төдөөд оршиж байгаа юм аа гэдгийг одоо сайн бодох хэрэгтэй. Нэг талаасаа хоосон чанартай боловч нөгөө талдаа эдгээр юмс бүхэн одоо ямар нэгэн нөлөө үзүүлж байгаа таагүй нөлөө үзүүлж байгаа учраас энэ юмс бүхэн бүгдээрээ огт байхгүй юм зүйл бол биш юм аа. Тийм учраас аливаа юмс бүхэн бүгдээрээ уг эцсийн уг чанартай бол зөвхөн нэр томьёолын төдөөд оршиж байгаа юм аа гэдгийг одоо буддингүү одоо гүн ухааны үүднээс тайлбарладаг. Тийм учраас энийг юмс бүхэн бүгдээрээ хоосон чанартай гэдгийг сайн бодоорой. Өөрийн талаасаа бие дан одоо оршиж байгаа нэг юмс нэгэх нь ч байхгүй. Бүгд одоо бусдаас хамааралтай оршиж байна. Бүр цаашлаад энэ ялуу юмс бүхэн бүгдээрээ зөвхөн нэр томьёолын төдийд оршиж байна. За ингээд энэ хоосон чанарыг одоо сайн бодож байгаа. За ингээд түрүү нь одоо бодсон тэр эндрэнгүй сайхан сэтгэлийг бөөрөнхий юм одоо хавтгаа одоо ийм байдалтай одоо ийм гэрэл байна гэж бодоод түн дээр нь одоо энэ хоосон чанарыг бодож бяслахсан тэр одоо бэлэг оюун тэр бэлэг оюун нь таван үзүүрт одоо очир болж тэр өмнөх одоо тэр гэрэл цацарсан тэр саран дэвсгэр дээр
энэ одоо таван үзүүртэй очир би болж байна гэж бодоорой. За ингээд миний хувьд гэх юм бол би өдр болгон одоо энэ хоосон чанар болон бод сэтгэлийг бодож бясалгадаг. Бясалгатаа нилээд хүчтэй бодож бясалгадаг. За ингээд хоосон чанар болон бод сэтгэлийг хоёуланг нь одоо сайн бодож бясалгаж чадах юм бол бидний сэтгэлд одоо жинхэнэ амар амгалан бий болно. За энэ хоёрыг мөн одоо сайн бодож бясалгах юм бол бурхны хотгийг олъё гэдэг хүсэл эрмэлзэл маш хүчтэй төрж эхэлдэг. Бусдад туслая гэсэн одоо сэтгэл улам хүчтэй болдог. За миний хувьд бол 100% одоо батлахаатай хэлж чадах зүйл маань юу вэ гэхээр одоо хоосон чанарын одоо хоосон чанарыг ойлгож мэдсэн бэлэг оюун, бод сэтгэл, хамаг амьтдын энерги харилсан энэ бод сэтгэл, энэ хоёр зүйл бол одоо бидний сэтгэлийн одоо амар амгаланг авчрах одоо хамгийн хүчтэй хоёр арга юм а гэдгийг бол би 100% одоо батлагаатай хэлж чаднаа. Яагаад гэвэл надад одоо энэ хоёрыг бодож бясалгаснаар одоо маш тодорхой одоо ийм туршлага одоо бий болсон. Бид нэр одоо урт удаан наслахыг хүсдэг шүү дээ. Урт удаан наслахыг хүсэж байгаа хүн хүний хувьд бол бод сэтгэлийг бодож үслэх юм бол урт удаан наслах маш том нөхцөл шалтгаан бүрдэн. За миний хувьд бол за би одоо 90 нас руу дөхөж явна. 90 нас руу одоо явж өндөр настай болсон. Гэвч одоо би бол маш одоо амгалан тайван маш тайван амгалан одоо амьдарч байна. За энэ нь бол одоо ямар нэгэн одоо ийм тайвшруулах ийм уугаад одоо би ийм амар тайван байгаа юм бишээ. Би бол одоо хоосон чанар бод сэтгэлийг бодож бясалгаснаар л одоо би ингэж одоо амар тайван байж байгаа юм шүү. Тийм учраас номын нөхдүүд та бүгд маань бод сэтгэл хоосон чанарыг одоо сайн бодож бясалгаарай. За түрүүн нь одоо хэлсэн энэ хамаг амьтдыг энерги харилсан энергийн сайхан сэтгэлийг одоо ийм сарын дэвсгэр гэрэл цацарсан сарын дэвсгэр байна гэж бодно. За үүний сар энэ сарын дэвсгэр дээр одоо юмс үзэгдлийн одоо мөн чанар аливаа юмс бүгдийн эцсийн мөн чанар болсон хоосон чанарыг одоо бодож бясалгасан тэр бэлэг оюуныг таван үзүүрт одоо ийм очир одоо байна гэж бодоод одоо босоо хэлбэртэйгээр ингэж байна гэж бодож байгаа. Энийг тарныг дагаж хэлээр ум сарва йогозэда убадаями. Ум сарва йогозэда убадаями. Ум сарва йогозэда убадаями. Ум сарва йогозэда убадаями. За миний хувьд бол одоо би хүндэр настай болж байна. Хүндэр настай болсон ч гэсэн одоо миний бие махбод тийм ч гайхтар хөвгшөрөхгүй байна. Энэ миний одоо дотоод сэтгэлтэй холбоотой. Би сэтгэлдээ энэ бод сэтгэлийг бодож бясалгаж байгаа учраас одоо бие махбод ч гэсэн одоо маш эерэг одоо бие махбодод эерэг одоо нөлөө үзүүлж байна. Тийм учраас бид нар бүгдээрээ энэ сая ярьсан тайлбарласан энэ бод сэтгэл болон хоосон чанарыг бодож бичлэх энэ арга ухааныг бодож хоосон чанарыг одоо дотоод сэтгэлдээ сэтгэлийн одоо гүндээ хадгална гэж бодоорой. Сэтгэлийн гүндээ одоо нандинн хадгална гэж бодоорой. За ингээд бүгдээрэнд нь бүгдд нь одоо талархал илэрхийлээ. Бүгдд нь тачаа за ингээд боцодын санвар хүртэнэ. За за ингээд боцодын санварыг тусад нь одоо ингэж номлох шаардлагагүй гэж бодлоо. Ягаад тэгэхээр сая бол одоо бүхэн нэг үзэр бод сэтгэлийг бүгдээрээ бодож бясалглаа шүү дээ. За бид нэр чөлөө уучрал бүрдсэн эрдэнэт хүний төрлийг олсон. За ингээд бурхны шашинтаа учирсан
Яг өнөөдөр бид бүгдээрээ дорчтон энэ ариун дагшин газарт бид олоолаа цуглараад байгаа. Яг ийм үед бид нэр одоо бод сэтгэлийг одоо маш сайн бодож бясалгаж хоосон чанарыг одоо сайн бодож бясалгаж чадах юм бол бид нэр бодсодын санаарыг одоо тусад нь одоо номлож бодсодын санаарыг тусад нь авах шаардлагагүй. Та бүхэн бүгдээрээ надад итгэж байна. Надад За ингээд та бүхэн бүгдээрээ надад итгэж миний үгийг сонсож байгаа. Яг энэ үед бол би та бүгдэд нэг зүйлийг одоо маш тодорхой хэлье. Маш тодорхой тайлбарлая. Энэ бол одоо бод сэтгэл болон хоосон чанарыг одоо аль чадхаараа бодож бяслахаарэ. Энийг хэдий хэмжээнд бодож бяслах хэдий хэмжээнд чадна тэр хэмжээгээр таны та бүгдийн сэтгэлд амар амгалан бий болно шүү. Эхний бонины хоёрыг бодож бяслахсан эхний өдрөөс бол одоо баттай сайн бодож бяслахна гэдэг бол хэцүү юм. А гэхдээ энийг ахин дахин бодоод өдөр болхон бодоод бяслахад яваа тах тусам цаг хугацаа ангиж одоо өргөлжлээд явах тусам илүү үр дүн бий болно. Үр дүн гарна. За би багтаа одоо төвдөө амдуу мужи төрсөн багтаа одоо багааса одоо лам болж ном үзэж эхэлсэн. За төвдөд байхдаа бол одоо ном үзэж нилээдгүй одоо үз суралцсан. За ялангуяа одоо энтгэхт дөрвөж ирснээсээ хойш бол одоо энэ бод сэтгэл хоосон чанарыг бол маш хүчтэй бодож бяслгаж эхэлсэн юм аа. Тийм учраас энэ бүгдийг одоо бодож бяслгасны үр дүнд одоо би ийм одоо ашиг тусыг хүртэж байна. Бид нар хүн гэдэг талаас бид бүгдээрээ адилхан. Бид бүгдд нь ийм адилхан боломж байгаа шүү. Тийм учраас та бүхэн бүгдээрээ яг миний одоо бодож бяслгсан та адилхан одоо та бүхэн бодож бяслгаарай. Энэ хоёрт сайн суралцаарай. За ингээд бодсодын сануурыг бол тусад нь одоо тусгайлан одоо ингэж номлох шаардлагагүй гэж бодлоо. Та бүхэн надад итгэж байна. Миний одоо бүгдээрээ надад одоо сүжиглэж байгаа. Тийм учраас бид бүгдээрээ ахин одоо хэлэхэд бид бүгдээрээ бод сэтгэл хоосон чанар хоёрыг л одоо сайн бодоод байгаарэ. Энийг би та бүхэнд одоо хичээнгүүлэн одоо захиж байна. За хэрвээ үнэхээр одоо ингэж бодож бяслах чадах юм бол гэгэрлийн одоо эрдмийг олж авах гэдэг бол маш тодорхой. За миний хувьд бол одоо бод сэтгэл надад төрсөн. За хоосон чанарыг онож мэдсэн одоо тэр гэгэрлийн одоо эрдэм бол одоо надад бас байна. За би урд өмнөж гсэн одоо ярьсан өчигдөрч гсэн ярьсан одоо яг одоогор бол надад энэ гэгэрлийн одоо таван эрдмийн тэр барилгын одоо мөрийг олоход бол барилгын мөрийг олох боломж ер нь ойрхон ирээд байгаа. Одоо яг одоогор жоохон дутагдчих байгаа зүйл нь бол амьрлан уршихын одоо бэлсгэл жоохон дутагдчих байгаа. А нөгөө талдаа бол үлэм жүжгэн бэлсгэл буюу одоо дүн шинжилгээ хийх нэгтлэн судлах бэлсгэл бол нэлээдгүй одоо чадварт өндөр одоо чадвартай одоо болсон. А тийм учраас бид бүгдээрээ одоо хүмүүн гэдэг талаас адилхан бид бүгдд нь адилхан одоо саруул оюун ухаан байгаа. Тийм учраас та бүхэн надтай адилхан одоо энэ хоёр зүйлд одоо хичээнгүүлэн одоо сайн суралцаарай. Би энэ бүгдийг анхааран авлага болгож байгаа. Амьдралдаа дадуулж байна. Энэ хоёрыг одоо бодож бяслах үед бол бүр хамгийн наазах нь одоо биеийн эрүүл мэндэд тустай байна шүү дээ. Тийм учраас номын нөхдүүд минь та нар энэ бүгдийг одоо сайн бодоорой. Бид сэтгэлдээ сайн хатгалаарай. За ингээд энэ хүрээд өнөөдрийн номын хэлдөр өндөрлөж байна. Oh,
За ингээд өнөөдрийн номын айлдвар энэ хүрээд өндөрлөж байна. Маргааш Манчур бурхны даган сойрхол 60 хүртэнэ. Мөн адилхан одоо өглөөний 8 цагт ном одоо номын айлдвар эхэлнэ. Монголын цагаар 10 хагасд номын айлдвар эхэлнэ. Онлайнаар сонсож байгаа хүмүүс маргааш мөн адилхан одоо номын айлдварыг онлайнаар сонсож Манчур бурхны одоо даган сойрхлыг хүртээрээ. За өмнөх одоо хоёр өдрийн одоо номын айлдвар бол хүчигдэр одоо хутагт нагарч байна. Дармадату номын одоо тайлбарлсан. За өнөөдөр бол бод сэтгэлийг одоо голлож тайлбарллаа. За ингээд энэ удаад бол бодгоёд маш олон одоо хүмүүс одоо цуглуурцгаасан. За нийтдээ бол одоо гаднаас улс гадны одоо улс орнууд нийтдээ 50 гаруй улс орноос 15,000 одоо юм гадны одоо сүсгтнүүд энд одоо цуглаж ирээд номын айлдварыг одоо сонсож байна. Ойролцоогоор нийтдээ бол 50,000 гаруй одоо хүмүүс энэ удаагийн номын айлдварыг яг одоо бичлэн сонсож байна. За ингээд өнөөдрийн номын айлдвар өндөрлсөн. Маргааш бүгдээрээ иргэн уулзцгаая.
Dieu.